Сайн байцгаана уу? Дэд боловсролын удирдлага нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээлийн энэ удаагийн сэдэв бол өөрчлөлтийн удирдлага. Энэ сэдвийн хүрээнд change management буюу өөрчлөлтийн менежментийн онл арга зүйн талаар Spencer Johnson-ы бяцлаг мэн хайчв, John Cotter-ын өөрчлөлтийг манлайлахын зэрэг сонгодог болон булгуур бүтээлүүдээс ишлэл авч танилцуулахаар илтгэлээ. Асар хурдтай хувьсан өөрчлөгдөж буй технологийн энэ нэрэн үед үйл ажиллагаа эрхэлж байгаа бизнесийн байгууллагууд стратегийн зорилго төлөвлөгөөгөө тухайн цаг үеийнхээ нөхцөл байдал хэрэгцээ шаардлагад нийцүүлэн хэрэгжүүлэхийн тулд өөрчлөлтийг яагаад заавал хийх ёстой вэ? Хэрэгжүүлэх хідэн үе шат бас ямар ямар үе шатууд байдаг? Өөрчлөлтийг хийхэд удирдлагын мандалал яагаад чухал байдаг вэ? Бас ямар саад эсэргүүцлүүд тулгардаг вэ? Гадаад дотоод орчны шинжилгээ судалгааг хэрхэн хийж ямар арга хэмжээг авч хэрэгжүүлснээр учрах эсэргүүцэл саад бэрхшээл бүрийг амжилттай давж гарч болох талаар тодорхой мэдээллийг хүргэнэ. Мөн нэг талаас амжилттай бизнес эрхэлж байсан компаниуд зах зээлийн эрэлтийн судалгаа, хэрэглэгчдийн сэтгэл ханамж, технологийн дэвшлийн бизнест нь нөлөөлөх нөлөөлөл, аюул занал, ач холбогдлыг өөрчлөлтөнд тооцоолж мэдрээгүйгээс эсвэл өөрчлөлтийг хийсэн ч хугацааны хувьд хоцрогдолтой хийснээс бизнес нь хэрхэн унсан бүтэлгүйтлийн жишээ. Нөгөө талаас маш хүнд эрсдэлт нөхцөл байдал үүсэж байгааг урьдчилан мэдэрч компанийнхаа эрхэм зорилго алсын харааг шинээр зөв тодорхойлж үнэт зүйл уламжлалт туршлага дээрээ үндэслэн шин төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээ бизнесийн санаа дэвшүүлж өөрчлөлтийг зөв удирдсанаар амжилтад хүрсэн гадаадын болон дотоодын хэд хэдэн компани амжилттай бизнесийн жишээг кейс стади хэсэгт оруулсан. Энэ сэдвийн хүрээнд бэлтгэсэн видео лекц, амжилттай болон бүтлгүүцсэн бизнесийн жишээ материалууд, PDF хэлбрээр бэлтгэсэн электрон уншиж судлах материал, мөн аудио хэлбрээр бэлтгэсэн сонсож судлах материалуудыг та бүхэн судалж үзэнгээ бизнесийн байгууллага компаниудын хийдэг менежментийн өөрчлөлтийг манай улсын дэд боловсролын салбарт ялангуяа таны ажиллаж буй сургуульд хийх шаардлага үүсэж байна уу? Үүссэн бол ямар стратеги төлөвлөгөө чиглэл боловсруулж өөрчлөлтийг хэрхэн үр дүндээ удирдах болох вэ гэдэг талаар сонирхон судалж та бүхэн өөрийн ажилдаа бүтээлчээр тусгаж хэрэгжүүлэх талаар нёгийг тунгаан хоёрыг бодно гэдэгт итгэж байна. Та бүхэнд амжилт хүсье.